Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын хурлын 2021 оны намрын ээлж чуулганаар хилцэх асуудлын тухай Улсын хурлын тогтоолын цэцлэг Монгол Улсын хурлын тухай хуулийн 18 дугаар зүйлийн 18-ын 4-р хэсэг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 10 дугаар зүйлийн 11-р хэсэг заасныг үндэслэн төрийн байгуулалтын байнгын оронд босруулж 2021 оны 7-р сарын 7-ны өдрийн хуралдаанаараа хилцлээ. Төрийн байгуулалтын байнгын орон Улсын хурлын 2021 оны намрын ээлж чуулганаар хилцэх асуудлын талаарх Улсын хурлын тогтоолын цэцлэгийг босруулахдаа нам эвслийн бүлэг, байнгын дэд төр хороо болон хууль сайжлын саналыг үндэслэн хуулийн зохицуулалтын дагуу Улсын хурл дахь Монгол Ардын намын бүлгээс 20, Улсын хурл дахь Арс намын бүлгээс 18, Улсын хурлын 11 байнгын ороноос 62, Улсын хурлын гишүүдээс 9, Засгийн газраас 136 санал, нийт 245 хууль тогтоолын цэцлэгийн тогтоолын төсөс тусгуулах саналаа албан бичгээр ирүүлсэн болно. Монгол Улсын хурлын 2021 оны намрын ээлж чуулганаар хилцэх асуудлын тухай Улсын хурлын тогтоолын төсөгийг босруулахдаа дараах зарчмыг баримтсан болно. Үүнд 1. Намрын ээлж чуулганаар хилцсэн батлахаар хууль тусгаалan заасан хууль тогтоомжийн төслүүд. 2. Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд хууль тогтоомжийг нийцүүлэх түүнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай Улсын хурлын 2020 оны 2 дугаар тогтоолын хавсралтад заасан Монгол Улсын үндсэн хуулийн үзэл баримтыг нийцүүлэн босруулах шаардлагатай хуулийн төслүүд. 3. Монгол Улсын Засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх шаардлагатай эрхцөө ортын бүрдүүлэх чиглэлээр тэргүй ээлжинд хэлэлцэх хууль тогтоолын төслүүдийг тусах зарчмыг баримтлан нийт 73 төслийг тогтоолын төсөлд тусглаа. Тогтоол тусгахнаас бусад хууль, Улсын хурлын босоо шийдвэрийн төслүүдийг Монгол Улсын хурлын 2021 оны намрын ээлж чуулганаар хилцүүлэх эсэх асуудлыг тухай бүрд нь Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 10 дугаар зүйлийн 17-р хэсэг заасны дагуу шийдвэрлж байхаар тогтоосон. Түүнчлэн COVID-19 цар тахлын үеийн нөхцөл байдлаа холбоотойгоор Улсын хурл өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслийг тухай бүрд хилцээр тогтсон болно. Монгол Улсын хурлын 2021 оны намрын ээлж чуулганаар хилцэх асуудлын тухай Улсын хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн уралдаанаар хилцүүлж баталгаахын зүйтэй гэсэн саналыг байнгын орооны хуралдаанд орсон гишүүдэд олох дэмжлээ. Улсын хурлын тогтоолын төсөл болон байнгын орооны салд өгүүлэлтийг та бүхэн тараасаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын хурлын 2021 оны намрын ээлж чуулганаар хилцэх асуудлын тухай Улсын хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын орооны салд өгүүлэлтийг хилцэн Улсын хурлын тогтоолын төслийг батаж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.